Үгийн номтой орж ирлээ. Тэгээд тэндээс л нэг юм сөхөд илчгэл болох баг. За хурсан олны дунд зогсоод хурмас тэнгэрийг арах таан хэлэх үг. Одоо энэ жил өнтэй зунтай байхыг бэлгчээс үг дарах нь тий. Тэгээ эцгийн илвэрлэлтэй хан хурмаст минь, ээжийн илвэрлэлтэй хангай дэлхий минь, зунаа наашаа наашаа, зудаа цаашаа цаашаа, хурай хурай хурай, зузаан буйнан Монголдон харь хурай хурай гэж байна. За чам шиг хүүхдүүд болохоор өтгөс буурлуудад дүүн болж ачилж яваарэ. Өсгөл залууст ах нь болж яваарэ. Өөдрөггүй сүхний манлайд жавхалцаж яваарэ гэсэн байна. Энэ ерөөлийг нийт зурагт үзэгчид дайн дэвшүүлье. За, баярлалаа. За, ингээ маань нэвтрүүлэг өндөрлөж байна. За, энэ 7 хоногийн Бямбагийн 18 цогцолт баяртай байна шүү дээ.